Авскоп Сенс компани болон байгаль орчин аялал жуулчлалын яам, мандах их сургууль зэрэг хэд хэдэн байгууллагууд хамтран Богдхан уулын их тайвны яамд 4000 ширхэг суулгацыг тарьсан байна. Тэрбум мод хөдөлгөөн эхлээд 1 жилийн хугацаа өнгөрчээ. Энэ хугацаанд нийт 10 сая мод тариад байна. Саус Коби Сенс компани уг хөдөлгөөнд нэгдэж 30 жилийн хугацаанд 15 сая мод тарьж ургуулах амлалтыг өгсөн юм. Уг ажлынхаа эхлэл болгож Богдхан уулын баруун аманд байрлах 24 га талбайн 4 гад намрын тариалалт хийж байна. Тэг өнөөдөр бол энэ 40,000 ширхэг мод тарьчихсан. Цаашдаа 24,000 ширхэг мод тарьдаг хэвээр. Уул уурхаан 21 компани бол тэрбум мод үндэсний хөдөлгөөний үрэнд 608 сая мод тарьж ургуулна гэдэг юм амлалт авсан. За бид нар бол Улаанбаатар хотын бүс үеийн суурьшлийн бүс дээр бол 2.5 сая ширхэг модыг бол тарьж ургуулах ийм зорилтыг бол 1 жилийн хугацаанд гаргасан. Энэ жилээс бол эхэлж байгаа. Тарих бол нэг өөр, тарьж ургуулад амжилттай байгальтаа одоо тасан зохицох хэмжээнд аваачна гэдэг бол бас олон улсуудын хүч хөдөлмөр, цаг хугацаар туршлага, чадамж ордог. Тэгэхээр бид нар бол одоо зөвхөн энэ одоо нэг юм компанид ажил болгоод тариад ингээ орхих биш. Цаашдаа одоо ургаж энд одоо юм ирээдүйд юм айн төгөл үүсгэх төр боломжийг бүрдүүлэх дээр бол одоо гол анхаарлаа хандуулж энэ дээр тодорхой хэмжээний компани зүгээс хөрөнгө төсвийг одоо шийдэж ингээж ажилнаа. Олон байгууллагууд хамтарч ажиллаж байгаа бөгөөд мандах их сургуулийн 500 орчим оюутан багш ажилтнууд гар бие оролцлоо. Манай сургуулийн нийт багш оюутнууд бол энэ нийгмийн хариуцлагынхаа хүрээнд жил болгон бас мод тарихын ажилд оролцдог. Үндэсний цэцэрлэгт хүрээлэнд одоо хоёр чиг одоо манай сургуулийн нэрэмж төглийг байгуулахад оролцсон байгаа. Тэгэхээр энэ мод тарих ажилд оюутан залуус маань оролцсон гэдэг бол бас эх орноо хайрлах энэ одоо айн одоо цааш цаашдаа одоо сайхан ургуулах, арчлах ийм одоо бас экологийн боловсрал олох ийм их ач тустай гэж бид нар одоо энэ ажилд идэвхтэй оролцож байгаа маа. Ногоон төгөл компани мод үржүүлэгч нараас заавар зөвлөгөө авч тус талбайд 1800 ширхэг шинс, 1200 ширхэг навчит модыг суулгалаа.